За, үзэгчид ээ, МАС телевизийн зочны цаг буланд өнөөдөр МАС академийн гадаад харилцааны менежер Лхагвадулам оролцож байна. За, үзэгчдийнхээ өмнө бас энэ өдрийн мэндийг өөрт чинь хүргэе. Баярлалаа. Өөрт чинь гэсэн. Яг одоо МАС телевизийг үзэж байгаа үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, миний зүгээс Филиппин улсад за МАС академиа төлөөлөөд 6 сар за сураад дээрээс нь ажиллаад ирсэн. За, МАС академийн Филиппин дахь за Нилс англи хэлний сургуулийн монгол оюутнаа хариуцсан төлөөлөгчөөр ажилласан байгаа. Ер нь төлөөлөгч хүн ер нь оюутнуудтайгаа бас хэрхэн ажилладаг юм бол те? Яг бас англи хэл бас яг сайн мэдэхгүй анхан шатны мэдлэгтэй хүн бас очлоо гэхэд бас хэл нэвтрэхгүй бас хэцүү байгаа шүү дээ. Тэгэхээр бас монгол төлөөлөгч маань бас маш их хувь нэмэр оруулж их тусалдаг байх л даа тий. Тийм, МАС академийн хувьд бол хамгийн том давуу тал нь бол манайх Филиппин улсын 5 хотод байрлаж байгаа 22 сургууль дээр яг албан ёсны төлөөлөгч нар маань байгаа. Аа, тэгээд онгоцны буудлаас буухаас эхлүүлээд тухайн оюутан маань сургууль дээр очих, хичээлээ үзэх, аа, тэгээд дээрээс нь амралтын өдөр гээд тэр оюутан сургуультайгаа бүрэн танилцаад дуусгаад төгсөн төгслөө ямар нэгэн тусламж дэмжлэг гарвал оюутнууддаа туслаад дэмжиж ажилладаг. За, тэгээ дээрээс нь академийн маань хувьд бол дан ганц Филиппин улс гэхгүйгээр Америк, Сингапур, Малайз, за Филиппин улсуудад англи хэлний сургуулиудад за албан ёсны төлөөлөгч нь болоод Монголоос хэл сурах сонирхолтой хүүхэд залуусыгаа за явуулж тусалдаг. Өөрөө бас Филиппин улсад бас төлөөлөгчөөр бас 6 сарын хугацаанд ажиллаж байгаад ирсэн байгаа шүү дээ. Тэгэхээр яг төлөөлөгчтэй сургуульд очсны давуу тал нь төлөөлөгчгүй сургуульд очивол бас яг ямар ямар хүндрэлүүд учирч болох талаар нь бас хоёулаа ярилцаад өгье. Аа, тийм. Мэдээж хэл сурах гэж байгаа хүмүүс маань ер нь бол хэлээ одоо байгаа хэлээ сайжруулах, эсвэл магадгүй бүр анхан шатнаас нь сурах сонирхолтой. Аа, тийм гэр бүл, за хүүхэд залуус хүмүүс явж байгаа. А тэдгээр бүх хүмүүсийн маань дийлэнх бэрхшээл бас за мэдээж Филиппин улс. А дээрээс нь хүний газар ганцаараа явах гэж байгаа, хүүхдүүдээ явуулах гэж байгаа. А мэдээж аав ээж нарын хувьд бол хамгийн хайртай хүүхдүүдээ явуулах гэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр хамгийн нэгдүгээр тавих зүйл бол аюулгүй байдал. За, найдвартай байдал маш чухал. А тэрний тулд мэдээж яг Монгол төлөөлөгч нь байгаа сургуулиуд руу явах нь хамгийн найдвартай. Яагаад гэвэл тэр баталгаатай. Аа, тэгээд оюутан өөрийнхөө хүссэн тусламж дэмжлэгээ манай төлөөлөгч нараа авах боломжтой. Магадгүй хэлээ сурна. А гэхдээ монгол хүн байгаа яг тэрэнд хүлээж аваад төгсөн төгсөлд хамт байх төлөөлөгчтэй гэдэг утгаараа энэ бол хамгийн том боломжтой. Сургалтууд маань бас хэдэн сарын хугацаатай үргэлжилдэг юм бол бас насны ангилал байгаа болов уу хүүхдүүдэд суралцж байгаа хүмүүст? Аа, тухайн сургуулиудын хувьд бол ер нь бол боловсролын хэлний боловсролын систем нь насны хязгаар байхгүй. Ерөөсөө хэлд орсон, за бичих чадвартай бүх хүмүүс магадгүй 3 настай хүүхдээс эхлүүлээд 85 настай, 90 настай ер нь бол хэл сурахыг хүссэн хэн бүхэнд нээлттэй. Аа, тэгээд хамгийн том нэг давуу тал нь бол хөтөлбөрөө өөрсдөө сонгодог. Өдөрт хэдэн цагийн хичээл үзэх сонирхолтой байна. Хэр хугацаагаар сурах сонирхолтой байна. Аа, магадгүй дээрээс нь хэзээ очиж сурах хүсэлтэй байна. Тэр бол бүх зүйл нээлттэй. Монголд бол яг уу Монгол болон бусад орнуудад бол нэг курсын хичээлтэй, за нэг элсэлт авах тодорхой хугацаатай, за бүртгэлийн хязгаартай байдаг бол тухайн улсын Филиппиний англи хэлний сургуулиудын нэг онцлог давуу тал бол хүн яг өөрийнхөө хүссэн үедээ очиж сурч болно. А хүссэн хичээлийнхаа цагийг өдөр болгон авч болно. Магадгүй би өнөөдөр амрангаа өөртөө ачаал өгөхгүйгээр аялангаа сураад ирье гэвэл би 4 цагийн хичээл аваад сурсан ч болно. Өглөөний 8 цагаас өдөр 12 хүртэл хичээлээ үзээд үдээс хойшдоо би аялаа зугаалах боломжтой. А харин эсрэгээрээ би маш богинохон хугацаанд маш эрчимтэй шахуу үзье гэх юм бол магадгүй 8 цагийн хичээл, магадгүй 10 цагийн хичээлийг ч гэсэн сонгоод авч болно. Аа, тэгэхээр бас хувь хүний сонголт бас маш хамаадаг байна шүү дээ, тийм. Аа, яг МАС академийг сонгон суралцаад, за Филиппин бас хэд хэдэн улсууд бас нэмэгдсэн байна шүү дээ. Тэгэхээр энэ улсууд руу очиж хэлний бэлтгэл суралцсанаар ер нь хүний хэлний мэдлэг ер нь хэр түвшинд дээшлэх боломжтой байдаг юм бэ? Яг орчинд нь сурна гэдэг маань ерөөсөө тухайн хүн өөрийнхөө төсөөлснөөс илүү хурдан хугацаанд хэлээ сайжруулах боломжтой. Мэдээж Монголд магадгүй бусад бүх орнуудад англи хэлний сургалтууд бол маш өндөр түвшинд байгаа. А гэлээ хэдий ч бидний нэг дутагдал бол яг орчинд нь орж сурах нь маш чухал. А яагаад вэ гэвэл за магадгүй би энд англи хэлний курс суулаа гэхэд маш сайн англи хэлний курсыг хичээлийнхаа цаг дээр class time дээр авна. А гэлээ хэдий би хичээл тараад за магадгүй такси барих, дэлгүүр орох тэр бүхэндээ эргээл монголоороо ярьж таарна. А харин Филиппин улсад суралцсанаар орчинд нь сурснаар тухайн хүн маань өглөөнөөс орой хүртэл ерөөсөө алхам бүрдээ яг англиар ярих болно. Тэгэхээр ерөөсөө 7 хоногийн хугацаанд, 2-7 хоногийн хугацаанд маш хурдан хэл нь сайжирна. Чих нь онгойно, ам нь задарна. Монголд ч бол нээрээ л тийм шүү дээ, тий. Сургалтын дээр л зөвхөн англиар яриад, гараал монголоор яриад, бараг үндсэн хичээлээ мартчихдаг үсттэй. Тий. Тэгээд Филиппин улс ч өөрөө бол нийт хүн амынх нь бараг 90 гаруй хувь. Ер нь бол гудамжаар явж байгаа захын 2 3 настай хүүхэд ч гэсэн англиар маш чөлөөтэй ярьдаг. Тухайн улс бол Америк аялгатай ярьдаг. Аа тэгээд Америк, Англи багш нарыг бодвол Филиппин багш нарын нэг хамгийн том чадвар нь туршлагагүй оюутанд заах ур чадвар маш сайтай. Туршлагагүй гэдэг маань анхан шатнаасаа суралцж байгаа бид нартай адилхан хүмүүс. А дээрээс нь бизнесийн англи хэл, IELTS ирээдүйд маш том өөртөө зорилго тавьсан. А элчингийн ярилцлаганд орох гэж байгаа, Канада руу явах гэж байгаа, Америк руу явах гэж байгаа, Австрали руу явах гэж байгаа хүмүүс за тэр ярианы англи хэл, дүрэм, бичих чадварыг бол маш сайн олгодог. Заах ур чадвар маш сайтай. А бас танайхтай бас яг хамтран ажилладаг бас сургуулиудынхаа талаар мэдээлэл өгье гэж бодлоо л да. Бас хямдрал урамшуул байгаа болоо. За, байлгүй яах вэ? А Масс академийн хамтран ажиллаж байгаа 22 сургууль маань яг одоо бол яг одоогийн байдлаар бол 2019 19-оос 20 оны хямдралуудаа зарласан байгаа. А магадгүй шинэ жилээс өмнө, оноос өмнө бол сургуулиуд маань хямдрал зарлаад за хамгийн хямдхан сургууль маань 950 доллар болсон. За энэ 950 долларт бол тухайн оюутны нэг сарын хугацаанд байрлах байр, хоол, сургалт, сурах бичиг гээд бүх зүйл орсон. За тэгээд 22 сургууль маань өөр өөр дээрээ маш олон төрлийн хямдралтай дээрээс нь бас урамшуулал зарласан байгаа. 950 доллароос 1000 долларын хооронд. Аа тэгээд гэр бүлээрээ сурах уу, найзуудаараа сурах уу, хэдүүлээ сурах вэ гэдгээс хамаараад бас давхар давхар урамшуулалтай. Яг урамшууллууд нас нөөц биш бол юу байгаа бол? Урамшууллууд бол яг сургуулиудаас зарладаг урамшууллууд маань маш олон төрлийн урамшуулал өгдөг. Аа мэдээж төлбөрийн урамшуулал. Аа дээрээс нь тухайн хүн маань хүсвэл өрөөний урамшуулал, аяллын урамшуулал, за хичээлийн цагийн урамшуулал гээд ямар урамшуулал өөрөө тухайн оюутан авахыг хүсэж байна тэр урамшуулал болгон нээлттэй байдаг. Магадгүй төлбөрийн урамшуулал гэхээсээ илүү хичээлийн цагийн урамшуулал авахыг хүсэж байвал тэр бол нээлттэй. 2 сар сураад 3 дахь сардаа үнэгүй. За магад гээд маш олон төрлийн урамшууллууд байгаа. За дээрээс нь манай МАС академийн зүгээс бидний зүгээс бол аялж байгаа хэрэглэгч бүртээ бас аяллын урамшуулал гэж олгодог. За энэ бол ямар нэгэн хугацаа заагаагүй байнгын урамшуулал байгаа. Бас нэг чухал зүйлийг асууя гэж бодлоо л доо. Хүмүүс чинь эхлээд Монголдоо л ингээл нөгөө нэг англи хэлээ сурчаал ингээл гадаадд очиж сургалтанд сурж ижил би сайжирна гэсэн юм нэг нийтлэг ойлголттой байдаг шүү дээ. Тэгэхээр танай МАС академид бас хэлний мэдлэг нь бүр огт мэдлэггүй байсан ч гэсэн бас хандаж болно гэсэн үг үү? Аа тийм, ерөнхийдөө бол ямар ч түвшний, ямар ч level ийн хүмүүс бол холбогдож болдог. А тухайн сургууль Филиппиний англи хэлний сургуулиудын за бид нартай хамтран ажиллаж байгаа сургуулиудын хувьд бол оюутныг Монголоос ирэхдээ түвшин тогтоох шалгалт өгөх ёстой гэсэн шаардлага тавьдаггүй. А дээрээс нь тухайн сурж байгаа оюутанд ямар нэгэн хэлний түвшин шаардлага тавьдаггүй, курсын шаардлага тавьдаггүй гэсэн. А магадгүй анхан шатнаас сурж байгаа хүн байвал тэндээ очиод хэлний түвшин тогтоох шалгалтаа өгөөд яг өөрийнхөө байгаа түвшнөөсөө үргэлжлүүлээд хичээлээ үздэг. Тэгээд 100% ганцаардалж үздэг. За энэ маань өөр хэн нэгэн хүний түвшинд тааруулж хичээл үзэхгүй яг л өөрийнхөө байгаа түвшинд тааруулж хичээл үздэг. Тэгэхээр магадгүй сурахаар сонирхож байгаа хүүхэд залуус маань ч гэсэн магадгүй заавалчгүй би одоо анхан шатных бол яах бол оо? Заавалчгүй түвшин тогтоох шалгалт өгөх ёстой болов уу гэж санаа зовох шаардлагагүйгээр шууд очиж сурч болно. А тэгээд дээрээс нь магадгүй IELTS бэлтгэж байгаа, элчингийн ярилцлаганд орох гэж байгаа, ирээдүйдээ Австрали руу, Канада руу явах сонирхолтой, яг өөрийнхөө одоо карьерийг хөгжүүлэх сонирхолтой. А тэгээ хэлнийхээ мэдлэгийг илүү мэргэжлийн академик түвшинд дээшлүүлэх сонирхолтой хүмүүс байвал тухайн сургуулиуд дунд маань бас Кембрижийн хөтөлбөртэй IELTS-ийн албан ёсны шалгалт авах эрхтэй сургуулиуд бас байгаа. Тэгэхээр маш олон сонголтоор өөрөө сургуулаа сонгоод сурч болно. За тэгээд гэр бүлээрээ сурах уу, ганцаараа сурах уу гэдэг бол бүр маш олон төрөл байгаа. Хүүхдийн хөтөлбөртэй сургуулиуд маань ч гэсэн хүүхдийн насны онцлог тохирсон хөтөлбөртэй тэгээд аялаад, амраад за өөрийнхөө тав тухыг бүрдүүлсэн сургуулиуд байгаа. Тэнд хамгийн гоё зүйл маань бол ерөөсөө оюутныг номер нэгт тавьдаг. Оюутан бол ерөөсөө номер 1 тухайн сургуулийн за багш нарын хувьд, оюутны дотуур байрны ажилтны хувьд. За тэгээд тэнд бол очиж байгаа хүмүүс маань хичээлээс өөр юу ч хийхгүй. Өглөө өдөр оройн хоол бүгд бэлэн. Аа тэгээ сургууль 7 хоног болгон оюутнуудад зориулсан activity аялал зохион байгуулна. Аа дээрэс нь өрөө цэвэрлэгээ, дотуур байр, интернет гээд бүх юм хангалттай. Тэгэхээр сурах байгаа хүмүүс маань тэндээ очоод хичээлээ хийнэ. Аа тэгээ хичээл хийхээс өөр зүйл хийхгүй. Аялна. Тий, аялна. Яг хаа мэдээж аялал бол үнэхээр гоё орон. Мэдээж тэнд очисон юм чинь Филиппин улс өөрөө халуун орны диваажин гэдэг. 200 гаруй аялал жуулчлалын арал байгаа. Тэр арлуудаас өөрөө хүссэн одоо кинон дээр гардаг нөгөө л нэг Shark, Nemo, за аварга том ястан эднэрийг бодитоор харах боломжтой. Яг бас ингээд сурах гээд очиж исэн монгол оюутнуудын хувьд ер нь яг аяллын яг хамгийн гоё хэсэг нь аль хэсэг нь гэж ярьж байна? Сурах гээд очиж байгаа оюутнуудын маань хувьд бол ер нь за ер нь бол нөгөө далайн аяллуудад аягүй дуртай. Мэдээж монгол хүмүүсийн хувьд бол нөгөө далай байхгүй манай орон. Далайгаас бол нэлээд хол учраас оюутнууд маань далайн activity аялал trip хийх их дуртай. За тэрнээ zip line, за scuba diving гэдэг. За тэгээд нөгөө аварга загас харна. Хуурай газрын хамгийн том хөөсөөр хооллох загас. Тэгээ аварга ястан дэлхий, Немо, Дори гэдэг тэднийг бүгдийг нь хардаг болохоор сурж байгаа бүх хүмүүс маань тухайн улсын тэр далайн аяллыг маш их сонирхдог. За тэгээд зарим хүмүүс маань далайн аялалтай илүү ойрхохын тулд далайн эргийн за sea front-ын кампусын сургуулиудыг их сонгож сурдаг. Ер нь сургалтын хугацаанууд ер нь хэр хугацаагаар үргэлжилдэг юм бол хүсвэл юм бол бас ингээ сунгуулаад яваад иж боломжтой гэсэн үг үү? Аа тий. Хамгийн бага хугацаа бол 1-7 хоногоор байдаг. Аа 2-7 хоног, 3-7 хоног, 4-7 хоног, 1 сар, 2 сар гээд яг өөрийнхөө сонирхсон хугацаагаар сурна. Аа тэгээ магадгүй бага хугацаагаар сурж байгаа хүмүүс маань зүгээр нэг Гонконг руу, Сингапур руу нэг 5 6 сая төгрөг төлөөд аялаад ирэхээс илүү яг тэр дайны төлбөрөөр за хэл сураад дээрэс нь давхар аялаад ирэх сонирхолтой. Аа тэгээ магадгүй хүсэж байгаа бол эцэг эхчүүд маань хүүхдийнхаа зуны амралтаар, өвлийн амралтаар, дээрэс нь өөрийнхөө ээлжийн амралтаараа за байгууллагууд маань ч гэсэн нөгөө зуныхаа амралтаар богино хугацаагаар сонгоод сурч болно. А харин ганцаарчлаад бие даан суралцах сонирхолтой хүмүүс маань өөрийнхөө цаг завдаа тааруулаад за 1-ээс 6 сар магадгүй 1 жил 2 жилээр сурах боломжтой. Бас гэр бүлийн хөтөлбөр болон ингээд бусад хөтөлбөрүүд байдаг гэсэн шүү дээ. Энэ талаараа хоёулаа бас дэлгэрэнгүй ярья. Гэр бүлийн хөтөлбөрийн хувьд гэр бүлийн хөтөлбөр тэгээд хүүхдүүдэд зориулсан хөтөлбөр, за хамт олонны хөтөлбөр за гэж байдаг. Эдгээр хөтөлбөрүүд маань ерөнхийдөө бол хөтөлбөр болгон маань бас давхар аяллаа оруулсан байдаг. А дээрэс нь аав ямар түвшний англи хэл үзмээр байна? Магадгүй аав бизнесийн англи хэл үзэх үү? Ээж ерөнхий англи хэл үзэх үү? За дээрэс нь гэр бүл эцэг эхчүүд маань хүүхдүүддээ хүүхдийн англи хэл авах сонирхолтой. Магадгүй одоо хүүхдүүдийнхээ боловсролд анхаарч байгаа бол хүүхдийн англи хэл аваад за завгүй ээж нар аав нарын маань хувьд бол бага насны хүүхэд бол бэрхшээл байдаг, тийм ээ. Бага насны хүүхэдтэй ээжүүд аавуудын хувьд бол тухайн сургуулиуд маань хүүхэд асрах үйлчилгээ. За Филиппин асрагч, хүүхэд саатуулах, хүүхдийн өдөр өнжүүлэх, хүүхдийн насны онцлогт тохирсон хөтөлбөр. За тэгээд тухайн гэр бүлд тохирсон гэр бүлийн хотхон, гэр бүлийн өрөө гэдэг хөтөлбөрүүдийг гаргадаг гэдэг утгаараа гэр бүлийн хөтөлбөр нь бол маш онцгой. Магадгүй найз нөхдөөрөө явж байгаа, хамт олноороо явж байгаа бол бас хамт олонны аяллын хөтөлбөр, хамт олонны урамшуулал гээд хамт олонны курс, хамт олонны групп хичээл, хамт олонны ганцаардсан хичээл гээд тийм хөтөлбөрүүд өгдгөөрөө энэ сургуулиуд маш давуу талтай гэж харж байна. Хоёулаа бас зөвхөн Филиппин дахь сургалтуудаа л нэлийн төлхөө ярьлаа. Бас бусад орны бас сургалтуудаа бас хэсэгхэн богинохон хоёулаа мэдээлэл өгье гэж бодлоо. За Америк дахь сургууль дээр маань бас яг одоо манай төлөөлөгч байгаа. А магадгүй бас SAT, IELTS, за IELTS-ийн оноогоо авцсан. За магадгүй Америк руу сурах сонирхолтой, Америк руу хэлний бэлтгэж сурах сонирхолтой хүмүүсийн хувьд бас манай тэнд төлөөлөгч бас байгаа. Тэгэхээр яг эдгээр сургуулиудтай холбогдохыг хүсвэл бас манай офисын утас руу, манай МАС академийн утас руу холбогдож болно. 70 7 88 88 гэсэн утсаар бид яг одоо бас мэдээлэл аваад холбогдоод за магадгүй манай офис дээр ирээд мэдээлэл авч болно. Ер нь Филиппинээс ер нь төлбөр үнэ нь ер нь яг ямар идэм болоо? Бусад нөгөө сургалттай гадаад орны сургалт нь Ерөнхийдөө эдийн засгийн төлбөр ер нь бол маш их хямдхан. За магадгүй тухайн улс маань за дэлхийн брэндүүд нь бол яг дэлхийн брэндүүд гэдэг чинь яг бүх оронд ижил үнэтэй байдаг. А харин тухайн улсын өөрсдийнх нь үйлдвэрлэдэг бүтээгдэхүүн, өөрсдийнх нь үйлдвэрлэдэг хүнс, за түргэн хоолны сүлжээ энэ тэр бол маш хямдхан. За, нийтийн тээвэр, такси үйлчилгээ гэх мэт худалдаа үйлчилгээний төвүүд маш хямдхан. Харин импортоор орж ирдэг, за гадаадаас импортлдог бараа бүтээгдэхүүнүүд нь за бусад орны жишгээр арай дотоодын үйлдвэрлэлээсээ арай нэмэлт өртөгтэй байгаа. Тэгээ эдийн засгийн хувьд бол Азидаа бол хамгийн хямдхан орон. За, Япон, Солонгос, Хятад орны оюутнууд бол ер нь тэнд очоод за хамгийн хямдхан төлбөртэй гэдэг. За, монголчуудын маань хувьд ч гэсэн бусад орноос аялахаас илүү, бусад орн руу сурахаас илүү харьцангуй хямд төлбөрөөр хоёр дахин, гурав дахин хямд төлбөрөөр сургалтаа аваад, байр хуулаа аваад аялал жуулчлалаа бүгдийг авах боломжтой. Ер нь МАС академийн төлөөлөгч нарт яг ямар шаардлага тавьдаг юм бол оо, мэдээж бас насан туршаагүй хүүхдүүд маш ихээр явдаг байгаа шүү дээ. Тэгэхээр эцэг эхчүүд бас тэр төлөөлөгчд бас ингээл хүүхдээ даатгаад явуулж байгаа учраас яг ямар шаардлагуудыг тавьсны үндсэн дээр МАС академийн төлөөлөгчөөр гадаадд очиж сургуульд нь ажилладаг байгаа вэ? За, мэдээж МАС академийн төлөөлөгч нарын маань хувьд бол за Монголоос явж байгаа хүүхэд залуустаа, монголчууддаа бүрэн хэмжээний туслах чадвартай. Тухайн сургуульдаа тодорхой хэмжээгээр бас хэлний сургууль бэлтгэл курст суусан. За, тэгээд монгол хүн болгонд үйлчлэх боломжтой. Монгол хүүхэд залуустаа үйлчлэх боломжтой байх хэрэгтэй. Тэгээ бидний хувьд бол сургууль дээрээ тодорхой хэмжээний төвшөнгийнхөө хичээлийг аваад, дээрэс нь тухайн сургуультай монгол оюутнуудтай холбоотой гэрээ контракт, монгол оюутнуудтай холбоотой журам, тэр бүхнийг ирж байгаа хүмүүстэй танилцуулах үүрэгтэй. Тэгээд янз бүрийн шаардлага бол тавигдана. Тэр бол яг хав тухайн академи болон тухайн тэр төлөөлөгч нарын бас дотоод сургууль болгоных бол янз бүр. Харин эндээс явж байгаа хүүхдүүдийн хувьд бол мэдээж хүүхдийн хөтөлбөр сонгоод сурж байгаа. Яг албан ёсоор тухайн сургуулиас зохион байгуулаад хөтөлбөр гаргаад явж байгаа одоо өвлийн хүүхдийн зуны хүүхдийн өвлийн амралт, зуны амралт гэх мэт энэ хөтөлбөрүүд дээр бол манайхаас яг төлөөлөгч хүүхдүүдийг хамтд нь аваад тухайн сургууль дээр очоод буцаад иртэл бол хамтдаа яваад хариуцаад ирдэг байгаа. МАС академи дээр бас хүмүүс аягүй их ирж мэдээлэл авдаг аа. Тэгэхээр бас яг нийтлэг ирж байгаа хүмүүс маань бас яг ямар асуудал тулгамдаад ирээд байна? Тэр талаараа бас ярих байлаа. За, мэдээж манай монголчуудын хувьд бол яг хөө мэдээж төлбөрийг маш их сонирхоно. Тэгээд яг хөө тухайн сургуулиас зохион байгуулж байгаа activity арга хэмжээг их зохиодог, сонирхдог. За, тэгээд ер нь бол хичээлийг үнэхээр яг ганцаарчсан авдаг болов ямар түвшнээс анхан шатны мэдлэгтэй бол яах бол гэсэн хүмүүс маш их ирдэг. Тэгэхээр энэ анхан шатны мэдлэгтэй бол яах бол, за дээрэс нь ТИС-ний асуудал яадаг бол, виз яадаг бол, за тэгээ нийт төлбөр нь ер нь дунджаар хэд болох бол оо, гол нь яг ингээд би сураад ирэхэд би одоо анхан шатны мэдлэгтэй бараг зарим хүмүүс бол мэдлэг байхгүй. Тэгэхээр сурах боломжтой юу? Хичнээн хугацааны дараа хэдэн түвшин ахиад ирэх бол гэсэн асуудлыг нэлээн тавьдаг. Тэгээд энэ бүх мэдээллийг бол бид нар яг офис дээр ирсэн хүмүүстээ өгөөд, за дээрэс нь дан ганц офис гэхгүйгээр манай Филиппин улсад байгаа төлөөлөгч болгон маань тухайн хэрэглэгчтэй холбогдоод мэдээлэл өгчихдөг. Хэрэглэгч маань хэрвээ хүсвэл манай төлөөлөгч нартай шууд холбогдоод тухайн сургуулиудынхаа орчин харах, тухайн сургуулиудынхаа дотуур байр, сургууль хичээлийн нөхцөлийг яг хичээлийн цагийг шууд харах боломжтой тийм. Төлөөлөгч нартай нь яг яаж холбогдох боломжтой байдаг вэ? Хэрвээ хүсвэл яг төлөөлөгч нарын маань нөгөө Маск цэг сайт гээд манай байгаа. Маск цэг сайтан дээр маань Филиппин дахь төлөөлөгч гэж байгаа. Төлөөлөгч дээр бол таны сонирхож байгаа сургууль болгоны төлөөлөгч нарын контакт хаягууд байдаг. Магадгүй нэгдүгээр сургуулаа сонгосон бол тухайн сургууль маань таалагдж байвал тэр төлөөлөгчтэй холбогдоод илүү их мэдээлэл авч болно. За, төлбөрийн мэдээлэл, бусад activity мэдээлэл, өрөөний мэдээлэл, яг орчин нь ямар байна те, яг одоо байх боломж нь ямар байна гэдэг мэдээлэл авч болно. Ээж аав нарын маань хувьд бол аэропортын мэдээллийг аягүй сонирхдог. Хүүхдээ явуулсны дараа танайхаар дамжуулаад хүүхдийнхаа мэдээллийг, хүүхдийнхаа хичээлийн хөтөлбөрийг яаж явж гин, хүүхд маань хаа сурж гин, яаж явж гин, өнөөдөр яаж аялж гин, тэр бүх аэропортоо хүлээгээд авах боломжтой юу гэдэг бас хүсэлтийг тавьдаг. Тийм. Бидний зүгээс бол энэ бүх зүйлийг хийж үйлчилдэг. Зарим хүмүүс бас магадгүй яагаад яг МАС академи гэж бас бодож иж магадгүй л тийм. Тэр тал дээр нь хоёулаа нэг хариулт өгье. За, баярлалаа. МАС академийн хувьд яг хуу Филиппин улс болон тэгээд Америк, Сингапур, Малайз улсуудын албан ёсны төлөөлөгч газар, ямар нэгэн зуучлагч биш. Нэгдүгээр баталгаатай байгууллага. Дээрээс нь. Манай төлөөлөгч нар тухайн сургууль дээр бас байгаа гэдгээрээ найдвартай. А тухайн сургуулийн яг хамгийн боломжтой, хямдралтай үндсэн үнээр явуулж байгаа. А дээрээс нь тэдгээр төлөөлөгч нар маань магадгүй хувь хүнээр явахаас илүү те хувиараа явсан ч болно. Явахаас илүү албан ёсны баталгаатай газраар явуулах нь илүү найдвартай. А мөн дээрээс нь эргээд эндээс явахаас эхлүүлээд эргээд ирэн иртэл манай Намаас академи тухайн явж байгаа оюутнуудаа бүрэн хариуцаад сургуультай контакт холбоо тогтоогоод оюутнуудынхаа бүх асуудлыг шийдвэрлэж өгнө. За ер нь орчин үед чинь бас хэлтэй бол хөлтэй гэдэг болсон. Тийм үед бас ийм чухал мэдээллийг өгсөн бас Масс академийн гадаад харилцааны менежер Лхагвадулмдаа баярлалаа. Баярлалаа. За үзэгчид ээ Масс телевиз зочны цаг нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчид ээ. Зочны.